Өөрчлөлтийг эхлүүлэх Монгол залуу хүний тэр саруул ухаанд би итгэдэг. Сонгон арган дүргийн оролцогч Батчавын ямар санаа. Тэр илэрхийлэл чухам таны шийдэл байсан уу? Туршлагын зорилго тодорхой, асуудал нь тодорхой байсан. А залуу хүний хувьд тэрийг яаж шийдэх шийдэл байна гэдэг бол нээлттэй өгсөн. Өглөө ажилдаа гараад орой гэртээ харих замд бол яг Сонгон арган дүүргийн тэр оройнд миний харагдах орчинд шийдэх асуудлууд бол яхааргүй нүдэн дээр байсан. Таныг яг энэ сэдв юу нэмзэглүүлсэн бэ? Би 3 эгчтэй, 2 охинтой гэр бүлтэйгээ сайхан амьдарч байна. Тэд нар эмэгтэйчүүд байсан нь сэтгэлээ чинь нэмзэглүүлсэн. Тэнд байгаа эмэгтэй хүмүүс үнэхээр ачааны хүндийг үрж байгаа байхгүй. Одоо энэ асуудал байна гэж л харсан. За энэ тэмцээн гэдэг бол төр зүрийн уралдаан шийдэх асуудлууд байна нийгэмд. Үе шатгаар энэ бол миний уршилт гэж. Батчавын амар санаа. Нэгтлэн бодогч, бизнесийн удирдлагын бакалавр зэрэгтэй, төрийн удирдлагын менежер, Монголын оюун ухааны академийн гишүүн, Монголын залуучуудын холбооны дэргэдэх Улаанбаатар хот дахь Увс аймгийн залуучуудын холбооны тэргүүлэгч гишүүн, Увс аймгийн Түргэн сумын нутгийн зөвлөлийн тэргүүлэгч гишүүн, Хөдөлмөрийн яамны жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн газрын мэргэжилтэн.